Нийгмийн эгэх хариуцлага, залуусын оролцоо төсөл. Монголын эдийн засгийн шинжилгээ судалгааны төв нь нийгмийн эгэх хариуцлага, залуусын оролцоо төслийг Дэлхийн банк, Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр 2018 оны 12 дугаар сараас эхлүүлсэн юм. Тус төслийг засгийн газрын бодлого боловсруулалт, шийдвэр гаргалтанд залуусын оролцоог нэмэгдүүлэх, оюутан залуусын дунд нийгмийн эгэг хариуцлагын талаар мэдлэг мэдээллийг түгээн дэлгэрүүлэх зорилгоор 6 сарын хугацаанд амжилттай хэрэгжүүлсэн юм. Монгол улсад нийгмийн эгэг хариуцлагыг бэхжүүлэх төслийн хүрээнд хэрэгжиж байгаа Монголын эдийн засгийн судалгаа шинжилгээний төвөөс зохион байгуулж хэрэгжүүлж байгаа нийгмийн эгэг хариуцлага, залуусын оролцоо төслийн хаалтын нэгдсэн хүндэтгэлийн арга хэмжээ эхлэхэд бэлэн болоод байна. За та бүхнийг арга хэмжээндээ тавтаа морилгыг урьж байна. За манай өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж хамтран ажиллаж байгаа хүндтэй байгууллагын зочид төлөөлөгчид болох Дэлхийн банк, Швейцарын хөгжлийн агентлаг, Монгол банкны удирдлагууд мөн манай төсөлд хамрагдсан 12 сургуулийн эрдэмтэн багш нарын төлөөлөл. За түүнчлэн манай төслийн хамгийн гол амь зүрх болсон манай төслийн үйл ажиллагаанд гар бие оролцсон сургуулийн шилдэг оюутан залуусын төлөөлөл өнөөдрийн арга хэмжээнд оролцоогоор хүрэлцэн ирээд байна. За нийгмийн эгэх хариуцлага гэсэн үг маань монгол хэлэнд бол нэлээд хожуу орж ирсэн сүүлийн хэдэн жил яригдчихэж байгаа. Тийм болохоор хүмүүс бас нэлээд эргэлздэг эгэх үү гэх тийм. Нийгмийн эгэх хариуцлага гэж юу гэж байгаа вэ гэхээр иргэд төрийн харилцан санал солилцох, харилцан хариу үйлдэл ийм оролцоотой нийгмийн сайн сайхны төлөө тийм хариуцлагатай үйлдэлүүдийг хэлэх юм аа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэг талын хариуцлага биш, хоёр талын хоёулангийнх нь хариуцлага болохоор нийгмийн эгэх хариуцлага гэж нэрлэсэн байгаа. Залуусын оролцоо гэдэг энэ төслийг амжилттай хэрэгжүүлсэн Дэлхийн банк, Швейцарын хөгжлийн агентлаг, Монголын эдийн засгийн судалгаа шинжилгээний төвийн хамт олонд бол Монгол банкны нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Тэгээ Монгол банк та бүхэн мэдж байгаа санхүүгийн олон нийтийн санхүүгийн суурь мэдлэгийг нэмэгдүүлэх, сайжруулах хөтөлбөрийг бол 2015 онд төрийн бусад байгууллагуудтай хамтраад баталсан. Энэ хөтөлбөрийг бол 2016 оноос хойш өнөөдрийн хүртэл хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрийн маань гол санаа нь бол ерөнхийдөө энэ бид бүхэн нийгмийн орчинд, эдийн засгийн харилцаанд донд, санхүүгийн харилцаанд донд монголчууд явдаг. Энэ дундаа бол ерөнхийдөө энэ залуучууд, ялангуяа энэ сурагч нар, оюутан залуусын санхүүгийн мэдлэг бол энэ нийгмийн харилцаан дотор зөв шийдвэр, эдийн засгийн болон санхүүгийн зөв шийдвэр гаргаж ирэхэд нь тус юм болдсон байна гэдэг олон улсын тийм шилдэг сайн туршлагуудыг бид бүхэн мэднэ. Үүнийг Монголдо авчирч нэвтрүүлэе гэдэг энэ анхны санаачлагаар энэ хөтөлбөр энэ доноруудын дэмжлэг тусалцаатайгаар Дэлхийн банк, бусад олон улсын байгууллагуудын дэмжлэг тусалцаатайгаар өнөөдрийн хүртэл амжилттай хэрэгжиж ирж байгаа. Энэ агуулгаараа ч гэсэн Монгол банк энэ залуусын дунд ялангуяа энэ хэлбэрийн арга хэмжээнүүд дээр нэлээд итвэх санаачлагтай хамтран ажиллаж ирдэг. Цаашдаа ч гэсэн Монгол банк энэ чиглэлээр үлгэр хамтран ажиллах итвэх санаачлагтай байна гэдгийг та бүхэнд хэлхийг хүссэн. Төсөл хэрэгжсэн 6 сарын хугацаанд Улаанбаатар хотын 5, орон нутгийн 7, нийт 12 их дээд сургуулиудын оюутнуудын дунд 11 удаагийн олон нийтэд зориулсан нээлттэй лекцийг зохион байгуулсан юм. Зочин илтгэгчдээр, төр засгийн шийдвэр гаргагчид, эрдэмтэн судлаачид, иргэний нийгмийн төлөөлөл, нийгмийн эгэх хариуцлагыг үлгэрлэн хэрэгжүүлж байгаа манлайлагчдыг урьж, ярилцлага, хэлэлцүүлэг өрнүүлсэн юм. Мөн төслийн хүрээнд их дээд сургуулиуд дээр 7 удаа мэтгэлцээний тэмцээн зохион байгуулсан ба эссе бичлэгийн уралдааныг улсын хэмжээнд зарласан юм а. За юуны өмнө энэ төсөлд царай хөгжлийн агентлаг, за дээрэс нь Монгол эдийн засгийн судалгаа шинжилгээний төв, за Монгол банк, за бусад энэ төсөлд оролцсон сургуулиуд мөн тусгайлан энэ төсөлтөд оролцож өөрсдөө нийгмийн харилцааг нэмэгдүүлэх энэ чиглэлд төсөлтөд оролцсон оюутан залуу та тусгайлан баяр хүргэмээр байна. Төслийн нэрийг та бүхэн мэдж байгаа англиар бол say гэсэн энэ үг маань англиар ямар олон утгыг илэрхийлж байгааг та бүхэн мэдж байгаа. Тэгээд энэ нэрийг ялангуяа төсөлтөө оновчтой авч хэрэглэсэн болов энэ нэршлиг өгсөн төслийн багийнхан болон төсөлтөөр хамтарч ажилласан хүмүүст бас баяр хүргэмээр байна.
нийгмийн хариуцлага залуучуудын оролцоо санаачлалын хүрээнд чинь та болон залуучуудад илүү их мэдээлж эдийн засгийн талаар мэдээлэлтэй болгох ингэснээрээ тэд нийгэм гүйцэтгэх үүргийг хөгжүүлэхээр ажилласан байгаа. Бид ч гэсэн Монгол улсыг сайн тусгалыг бэлтжүүлэх, шийдвэр гаргах үйл явцыг илүү хариуцлагатай болгох, төрийн үйлчилгээний чанар хүчийг дээшлүүлэхэд залуучууд чухал үүрэг гүйцэтгэдэг гэдэг итгэдэг. Залуучууд бол энэ улсын ирээдүг өгөөд залуучуудын дуу хоолойг гаргах тийм байр, орон байрыг бодвол энэ санаачлалын хүрээнд бий зохион байгуулалтад бид нэр талархмаар байна. Төслийн хаалтын нэгдсэн арга хэмжээ 2019 оны 5 дугаар сарын 8-ны өдөр Монгол банкны хурлын тэнхимд зохион байгуулагдсан. Төсөл хэрэгжих хугацаанд нийтдээ 1000 гаруй оюутнууд хамрагдсан бөгөөд залуусын нийгэмд хандах хандлага, оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр зохион байгуулсан уг төсөлд хамрагдсан залуусын 77% нь эмэгтэй оюутнууд оролцсон байна. Нийгмийн эгэг хариуцлага залуусын оролцоо төслийн хүрээнд зохион байгуулагдсан цоврал лекц залуусын хувьд томоохон оюуны хөрөнгө оруулалт болсон бөгөөд цоврал лекцийн зочин илтгэгчээр улс төр, эдийн засаг, мэрэгжлийн судалгааны байгууллагын төлөөллүүд өргөдөж, онол практикийн олон арван туршлага нийгмийн чиг хандлагыг иргэдийн оролцоотой хэрхэн өөрчилж, төр засгийн шийдвэр гаргалтанд залуусын дуу хоолой үргэлж хүрч хяналт тавьж байх ёстой гэдгийг чухалчлан хэлж байлаа. Ардчилсан хувьсгалыг яг одоо залуучууд, хүүхэд багчуудын инээд төхөөр зангамж байгаа Сүхбаатарын талбайд олон хоног үлзэглэн зарлаж, олон сар жилийн хүсэл тэмүүллийн үндсэн дээр тань шиг бас над шиг залуучууд өдгөө авчирсан хэдий ч өнөөдөр бид зүгээр л итгэхгүй, үзэл бодолгүй, үнэт зүйлгүй, улс орныхон хэрэгт эцсийн дүндээ өөрсдийнхөө амьдралд анхаарал хандуулахгүйгээр амьдрах зорилготой байсан гэж байна. Улс төрийн эдийн засгийн болон нийгмийн хордлын өөрчлөлт ардчлал, зарцлын тухай асуудал шинээр хандахад хүргэж байгаа. За энэ хандлагын гол ойлголт нь энэ нийгмийн их хариуцлага буюу энэ ойлголт. Тэдний хяналт тавих эрхийг бэхжүүлэх, авилгын эсрэг тэмцэх арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа нь нийгмийн их хариуцлагын талаар хийж байгаа том үйл хөдлөлүүд. За засгийн газар гэлтүүгээр засгийн газрыг бодлогыг хэрэгжүүлж байгаа шатасны байгууллагуудад энгийн оролцоогоо хангах хэрэгтэй. За тэгээд энгийн оролцоо дотор юу орж байгаа гэхээр өрөөдөл гомдол, санал хүсэл гаргах. За тэгээд сонгуульд идэвхтэй оролцох хэмэд одоо иргэдийн наад захын оролцоонуудыг бодитойгоор хангах залуучуудын хувьд одоо оролцож нөлөөлж болох хамгийн бодиттой оролцоо юм а гэж харж байгаа. Бид бүхэн өнөөдөр хөгжлийг хотжилт, өндөр барилга, дэд бүтээц, хөрөнгө мөнгө, техник технологийн дэвшил гэх мэт материаллык зүйлээр хэмжих нь төдийлөн оновчтой биш бөгөөд хөгжлийг тодорхойлдог зүйлс бол зөвхөн залуус бид нар юм а. Улс орны ирээдүйн хөгжлийг тодорхойлдог зүйл залуу үеийн бид нар дээр хөгжил байт юм а гэдэг нийт тэргуунд хэлхийг зорилоо. 2016 оны сонгуулийн жилд ойролцоогоор 192 мянган залуучууд 18-аас 25 насны залуучуудын бүлэгт дэвшиж сонгуул өгөх эрхтэй болсон байдаг. Үүнээс энэ нь 18-аас 25 насны залуучуудын 46.7% гэж байна. Гэхдээ тэрхүү сонгуулийн зүүн шинжилгээ болон хариуг харахад 18-аас 25 насны залуучуудын сонгуулийн идэх хамгийн муу байсан. Гэвч бид одоо бусдыг дуурайж цэргийн эргэлт хийгээд генералаар удирдуулаад ард түмнийхөө улс төрийн эрх чөлөөг хааж парламентын засаглалаас ухаарч чадахгүй. Гэхдээ бидэнд үүнийг энгийнээр нэгтгэн шийдэж болох 3 гарц байна гэж би өөрөө хувьд үзэж байна. Нэгдүгээр эх оронч үзлийг төлөвшүүлэх, хоёрдугаарт үндэсний соёлоо босгох, гуравдугаарт боловсролын системд өөрчлөлт оруулах. Энэхүү эмэгтэйчүүдийн их сургуульд одоо нэгэн эмэгтэй оюутан буюу Жон Юрагийн оюутан одоо тусгай эсэлтийн шалгалтгүйгээр орж ирээд тэгээ хичээлдээ суудаггүй энэ оюутанд багш нар сайн ханддаг, сайн түн тавьдаг. Энэ байдал нь одоо манай оюутанд тийм эргэлзээтэй байдал буюу одоо шудраг бус байдлыг санагдуулж ингээд цаашаа энийг ингээд судлаад үзсэн чинь энэ охин болохоор ерөнхийлөгчийн одоо дотны найз Чой Сүн Шилийн охин гэдэг нь одоо тогтоодод ингээд одоо энэ жижиг зүйлээр төрийн одоо шудраг бус байдал булхай зүйлийг илрүүлж чадсан бөгөөд залуус одоо идэвхтэйгээр жагсааж тэмцэж чадсанаар ингээд одоо энэ шудраг бус ерөнхийлөгчтэй тэмцэж түүнийг одоо албан тушаалаас нь буулгаж чадсан. Альва нэг зүйлийг хүлээс суух биш. Альва асуудлыг шийдвэрлэхэд өөрийн дуу хоолой, үзэл бодлоо оруулах
нэмэрлэх тэр үйл явцыг эхэлж байгаа. Яагаад гэвэл одоо жишээ нь ихэд танаа нэг суманд одоо сургуулийн барилга барих шаардлагатай байгаа бол тэр барилгыг ямар хөрөнгөөр хаана ямар загвартаа барих вэ гэдэгт өөрийнхөө хувь нэмрийг оруулах. Хэрвээ тэр барилга чанартай баригдаж гин үгүй юу гэдэгт өөрийнхөө хяналтыг тавиад гарсан зөвчл дутагдлыг найруулахад хувь нэмрээ оруулж байгаа тэр үйл явцыг бол иргэний оролцоо гэж яриад байгаа юм. Би өөрөө ингээд залуу хүний хувьд залуучууд яг юу хүсэж байна гэхээр хамгийн гол нь үнэн бодтой мэдээлэл хэрэгтэй. Тиймээс үнэн бодтой мэдээллийг яаж авах вэ гэхээр төр нь өөрөө ил тод байх хэрэгтэй. Төр нь өөрөө ил тод байхын байж байж залуучууд буюу иргэд мэдээллийг илүү сайн олж авах юм аа. Цоврал лекцийг хөдөө орон нутагт үргэлжлүүлсэн бөгөөд төслийн үйл ажиллагаанд оролцсон залуусыг нэгдсэн ойлголттой болгох зорилготой юм. Төслийн хугацаанд явагдсан томоохон хөтөлбөрүүдэд эссе бичлийн уралдаан, парламентын мэтгэлцэн орон нутаг болон Улаанбаатар хотод эхний шалгаруулалт болсон бөгөөд тус өдөр улсын хэмжээнд зарлагдсан эссе бичлийн уралдааны эцсийн шатны шалгаруулалт, парламентын мэтгэлцээний үндэсний аварга багийг тодруулах үйл ажиллагаа болж өндөрлсөн. Эссе бичлийн уралдааны сэдэв засгийн газрын бодлого төлөвлөлт үр дүнтэй, хэрэгжилт, ил тод сайн байхад залуус бидний оролцоо гэсэн сэдвтэй байсан бөгөөд нэгдүгээр шатнаас шалгарсан шилдэг 10 эсээг шалгаруулж эхний 3 байрыг мэрэгжлийн шүүгчийн баг тодруулсан юм. За нийт эсэний уралдаанд бол одоо нийгмийг хариуцлах залуусын оролцоо төслийн хүрээнд болохоор засгийн газрын бодлого төлөвлөлт одоо үр ашигтай байх, хэрэгжилтэн сайн байхад залуус яаж оролцох вэ гэдэг одоо сэдвээр явагдаж байна. За энд болохоор нийт одоо Улаанбаатар хот болон хөдөө орон нутгаас 40 гаруй эсэ ирснээс одоо эхний 10 одоо эсэнд илтгэлээ танилцуулаад байж байна. Тэгээ энд болохоор орон нутгийн 2 одоо эсэ шалгараад танилцуулагдаад явж байна. Одоо өнөөдрийн байдлаар бол нэг шилдэг 10 эсэ гэдэг шалгуулаад сууж байна л да. Тэгээ энэ дотроос яг нийтлэг зүйл юу байгаа вэ гэхээр залуучууд өөрсөндөө тийм шүмжлэлтэй хандж байгаа юм байна. Бид нар одоо энэ улсын нийгмийг бүрдүүлж байгаа хамгийн чухал тийм ээ цөм хэсэг хэрнээ одоо хүн амынхаа тоогоор авч үзсэн идэвхтэй байх ёстой. Гэтэл бол үнэн чанартай бол оролцоо байхгүй, сонирхол байхгүй, өөр одоо юу ч үгүй тийм ээ хувийн хаш сонирхлын төлөө ингэ явж байна гэсэн ийм юмуд бол баг бүх хэсэнд бол гарч байна. Тэгээ шийдэл гаргаж байгаа сэтэл санаануудын хувьд гэх юм бол яг зарим нь их ерөнхийдөө одоо хийсвэрдүү гэх юм уу да тийм ээ уриалгын шин чанартай, тунхлын шин чанартай юмж байгаа хүмүүс байна. Зарим нь бүр яг тодорхой 1 2 3 4 5 гэдэг одоо ийм юм хийх ёстой гэсэн санаануудыг ч ингээд ерөнхийдөө бол гаргаж яан янз янз л байна. За Тархуул аймагт бол ер нь бол маш олон одоо шинэ уралдаан тэмцээн болдог л доо. Гэхдээ яг танаа энэ төслийн үрээнд бол ирээд бол болоход бол манай одоо оюутнууд дээрээс нь Тархуул аймагт маш үнэтэй хувь нэмэр болсон гэж миний хувьд бодож байгаа. Яагаад гэвэл оюутан гэдэг хүн бол дан ганц одоо тий хичээл ном гэхээсээ илүү бас нийгэмдээ оролцоод өөрийгөө мэдрүүлээд тий одоо би хувийн хувьд ийм байх юм байна мэдрүүлээ явснаар айгу давуу талтай гэж үзэж байгаа. Цааш бас иймэрхүү зүйл зохион байгуулад тий одоо залуусын оролцоог нэмэгдүүлэх нь илүү өгөөч тийм болов гэж харж байна. Үнэхээр залуучуудын бас нэг идэх оролцоо харьцангуйс бол өөрөөр хэлбэл манай залуучууд маань адагдаад сонгуульд саналаа өгөхөөс ахуулаад ер нь нийгмийн үйл ажиллагаанд оролцох идэх оролцоо их сул байдаг. Миний хувьд бол одоо Ховд аймагт баруун бүсийн төв болсон Ховд их сургуульд бол нэг 20 гаруй жил багш хугацаанд мэтгэлцээний төвөнд дэлгэрүүлэх залуучуудын нийгмийн оролцоог дээшлүүлэх чиглэлээр бас анхаарч ирсэн. За энэ зорилго маань биелээд одоо энэ төслийн одоо дэмжлэгээр энэ тэмцээнд амжилттай орж яваад бас салгаж байна. Цаашдаа манай орон нутагт бол энэ үргэлжлээд өшөө олон залуучууд хурж ажиллах гэж бодож байна. Миний хувьд ч тэр чиглэлд багшууныхоо хувьд нийгмийн үүргээ гүйцэтгэж ажиллана гэж бодож байна да. Сайн байна уу? Миний хувьд болохоор энэ төсөлд оролцож байгаадаа туйл их баяртай. За яагаад гэдэг учир шалтгаан гэвэл өнөөгийн залуучууд ардчил гэдэг яг юу гэж ойлгох юм бэ? Ардчил бидний байснаар улс төрийн түвшинд бид нар яг шийдвэр гаргах түвшинд яаж оролцох хэрэгтэй юм бэ? Бидний залуус бидний оролцоо улс төр өнөөгийн нөхцөл байдалд ямар эерэг сайн нөлөө авчирч чадах юм бэ гэдэг тал дээр энэ төсөл маш олон залуучуудад сэтэл болж чадчихсан болоо. Яг нөгөө залуусын оролцох зүйлс байгадаг. Гэтэл одоо залуус өөр юм хийдэг. Эсвэл сонирхдаггүй, сонирхохоор эсвэл хэн нэгэнд муухай харагддаг одоо юу гэх юм багаасаа намчрлаа гэдэг ч юм уу. Тэгж нэг муухай харагддаг юм шиг ийм ойлголт бол нийгмийн маст байд юм шиг байна. Яг энэний эсрэг үйл ажиллагааг одоо энэ Азийн хөгжлийн сан, за тэгээ Монгол банк, за тэгээд энэ байгууллагууд хамтраад нийгмийн их хариуцлага залуусын оролцоо гэж ингэж хийж байгаа нь олон залууст их хэрэгцээтэй дараа жил хийвэл маш хэрэгтэй төсөл юм байна гэж миний зүгээс харж байна.
эссе бичлэгийн илтгэлийн дараа парламентын мэтгэлцээ болж хөдөө орон нутаг хотоос шалгарсан шилдэг 9 баг нийгмийн ийг хариуцлага залуусын оролцоо сэдвээр парламентын мэтгэлцээний дүрмийн дагуу мэтгэлцсэн юм. За манай аргумент 2 бол одоогоор биш ирээдүгээр харьцдаг гэсэн аргумент байна. За ямар учиртай гэдгийг тайлбарлая л да. Яг одоогийн нөхцөл байдал дээр малчтаас төлбөр аваад ирэнгүүт малчтад дарамт үзүүлнэ. Юун төлбөр гэд үүсгэж магадгүй. Тэгвэл бид нэр ирээдүгээ харьцдаг хэвээр. Тэгээд сөрөг хүчний дэмжлэгийн аргументууд орё. Аргумент 1-ийн хувьд үүрэг үгүй газар хариуцлага үгүй гэж. Анхнаасаа юу вэ гэхээр сайн нэцаалтан дээр ярьсанчлан гол санааны үргэлжлэл болж байна. Суур орчин нөхцөлийг бид бүхэн бүрдүүлж өгөх хэрэгтэй байна. Энийг хууль хяналтынхаа орчинд бид суур орчин нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй байна. Баялагийг бий болгоход чиглэгдэж байгаа. Тэгэхээр зөвхөн өнөөдрөө хараад татварыг дарамт гэж үзэхгүйгээр ийм бидний үр хавьчтай оруулж байгаа хөрөнгө оруулалт юм а гэж бодоод татвараа яагаад төлж болохгүй гэж ийм зүйлийг хэлмээр байна. Баярлалаа. Сөрөг хүчний гишүүн утган жаргал миний бие өөрийн дэмжлэг бол нэцаалтын ихтгэлээ хэлцүүлнэ. За эхлээд нэцаалтаа явъя гэж бодож байна. За маань засгийн газрын зүгээс бол яг тэр мөнгө дутаад байдаг учраас зардлын хандаг учраас мөнгө дутдгаа гэж ярьж байна л да. Яг үнийг хэлэхэд бол энэ чинь зардал дээр суурилж төсвөө тооцдог. Тэгээд энд юуг одоо оруулалт тооцдгүй вэ гэж шүүмжилдэг нь бол орлогоо тооцдгүй маа гэдэг. Яг энэ байдлыг бид нэр яриад байгаа юм. Тэгээд тэрээр татвар нэмчих юм бол бид нэг ингээд сайхан болчихно. Та нар татварыг буруугаар ойлгоод ингээд яриад. Тэгээд яг үндэ төрийн үйлчлэгээ яг яаж сайжраад байгаа юм бэ гэдэг дээр гаргалгаа байхгүй нэг чинь. Өнөөдөр магадгүй хөрөнгө оруулалт дутж байгаагаас болоод хөгжил биднэрт бол саад учраад байна шүү дээ. Өнөөдөр Дархан Улаанбаатарын хоорондох замын 220 км-ийг 2 урсгалтай болгоё гэж одоо хүртэл эхлэегүй л шүү дээ. Яг түрүү хэллээ л дээ. Ашиглалтанд орсон эзэнгүү байр маш их байдаг. Эсвэргээрээ яг тэр ашиглалтанд орсон байрыг авах хүсэлтэй хэдий ч гэсэн авч чадахгүй хүмүүс бүр их байдаг. За энэ хүмүүс яагаад тэр авч чадахгүй байгаа юм бэ гэхлээр хамгийн том 3 шалтгааныг нэрлэж өгье гэж бодлоо. Нэгдүгээр тэр хүмүүс ипотекийн зээлийн уртчилгаа төлбөр буюу 30% нь байдаггүй. Тэр 30%-ийг төлөх чадвар байдаггүй. Хоёрдугаарт нь өнөөдрийн одоо зах зээлд гарч байгаа орон сууцны төлбөр маш өндөр байдаг. Гуравдугаарт нь яг тэр өрхийн орлого багатай учраас яг энэ ипотекийн зээлд хамрагдаж чаддгүй гэсэн 3 том шалтгаан байна. Ипотекийн зээлийн их үүсвэр нь хаанаас гардаг вэ гэхээр Монгол банк болон засгийн газар арилжааны банкуд өөрсдийн санхүүжилтээр гаргадаг байгаа. За тэгээд бас нэг асуудал байна. Чанартай зээл гэж байгаа байхгүй юу? Урьдчилгаа их төлсөн чинь цаана нөгөө нэг цаг хугацаа зээлд төлөх цаг хугацаа бага болдон тий. Урьдчилгаагаа их төлсөн чинь одоо зүрхний эмчсээс хэлэхэд дунджаар бол 2 сая төгрөг гэж байгаа байхгүй юу. За тэгвэл эндээс эрүүл мэндийн даатгалын сангаас яг хамгийн ихтэй л гэхэд 643 мянган төгрөгийг төлдөг гэж байгаа. За үүнийг манай засгийн газрын гишүүн маань дэлгэрүүлж ярьж байгаа. За тэгээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Сөрөг хүчний хувьд ирдэгч та бүхэн нэцаалтын танилцуулга болсон байна. Юун түрүүн засгийн газар маань юу хэлж байгаа вэ? Эрүүл мэндийн үйлчилгээний салбарт яг ямар асуудал тулгамдж байгаа юм бэ гэдгийг олж харах шаардлагатай. За үүний дараа үнэхээр тэр тулгамдж байгаа асуудлыг зүгээр даатгалыг өсгснөөр шийдэж чадах юм уу гэдэг ихний ээлжин сөрөг хүч энэ асуудлыг ихнэд гарч тавих хэрэгтэй болов уу гэж харж байгаа. За засгийн газар бол хэлж байгаа ингээ 2 сая төгрөгийн зүрхний мэсгэлийн ажиллагаа байна. Энийг бол ингээ төлөх төлбөрийн чадваргүй иргэд байна гэдэг зүйлийг бол хэлж байгаа. Тэгэхээр гол асуудал нь энэ төлбөрийн чадваргүй иргэд байгаад энэ асуудал биш байхгүй. Тодорхой юу гэж байгаа юм бэ? Нийт эрүүл мэндийн салбарт ямар үйл ажиллагаа тулгамдж байгаа юм бэ? Нэгдүгээрт үйлчлэгээ юм байна гэж үздэг. Ялангуяа одоо төрийн улсын эмнэлэг ч одоо ихэнх нь ярьдаг тийм. Үйлчлэгээ юм байна. Яагаад вэ гэсэн чинь бидэнд эмчийн ёс зүйн дүрэн байдаг. Эмчийн ёс зүйнгээ сайн мэргэжлийн ажиллах хэрэгтэй. Тэгсэн мөртөө тодорхой үйлчлэгээний ёс зүйн дүрэн огт байдаггүй. Эрүүл мэндийн даатгалын сангийн тэр мөнгө нь бас тодорхой хэмжээнд муу байгаа учраас иргэдэд очих тэр хүртээмж нь бас тодорхой хэмжээгээр тааруу байгаа юм а. Энэ хүртээмжийг сайжруулахын тулд иргэдэд очих тэр эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг болоод нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байна. Одоо юу вэ? Эрүүл мэндийн даатгалын зардалт хувь хүн өөрөө төлөх төлбөр нь өөрөө нийт зардлын 41% хувь хүн өөрөө төлж байгаа гэж байгаа. Энэ өөр юу эргээгээд юу харуулж байна вэ гэхлээр яг иргэд өөрөө нөгөө төрийн эмнэлгүүдээр яг өөртөө хүссэн эмчилгээгээ бүрэн дүр авч чаддаггүй. За өнөөдөр Монгол улсад төсвийн ил тод байдал бол маш сайн хангагдаж байна гэж байна. Үүний нэгэн томоохон жишээ бол шилэн дансны тухай хууль. Өнөөдөр улсын болон хувийн байгууллагууд шилэн дансны тухай хуулийг хэрэгжүүлж өөрийн байгууллагын вебсайтаа төсвийн зарцуулалтаа нэг үржилт бичдэг. Энэ маань эргээд яаж яах вэ гэхээр иргэд төсвийг яг юунд зарцуулаад байна, хэн юу хийж байна гэдгийг бас илүү харах боломжийг бүрдүүлж чадж байна гэж үзэж байгаа юм. Тэгэхээр бид нар
Ард иргэдтэйгээ хамтарч тэдний санал бодлыг сонссноор бид нар энэ улсад юу хэрэгтэй байна? Бид нар цаашлаад юу хийх вэ? Нас насны бүтэц ангилалтанд тохируулаад тийм үү юу хийх вэ гэдгийг шийдвэрлэж гаргаж ирж түүнийгээ одоо бүтээн байгуулалт хэлбэрээр улс орондоо хийдэг. Энэ маань мэдээж судлаачдын одоо маш том ийм судалгааны ажлуудын үндсэн дээр явуулагддаг учраас энэ дээр нэг учир дутагдaltaй зүйл байхгүй гэдэг. Төсөл нь нийгмийн эг хариуцлагын талаарх мэдлэг мэдээллийг түгээх, төрийн бодлого боловсруулах, шийдвэр гаргах үйл явцад оюутан залуус хариуцлагатай хандах, өөрийн үзэл бодол, байр сууриа илэрхийлдэг болох зорилготой хэрэгжсэн бөгөөд зүүн бүсээс дорнод, баруун бүсээс ховд, хангаан бүсээс орхон, хөвсгөл, төвийн бүсээс дархан уул аймаг, Улаанбаатар хотын оюутан залуус хамрагдсан юм а. Тус хүндэтгэлийн арга хэмжээнд Дэлхийн банк, Швейцарын хөгжлийн агентлаг, Монгол банкны төлөөллүүд үнэлэлт дүгнэлт өгч, нийгэмд тэр дундаа Монгол улсын өнцөг булан бүрт суралцж хөдөлмөрлөж байгаа залууст дуу хоолойгоо хүргэх арга замд гэрэл гэгээ асаасан чухал төсөл хэрэгжсэн талаар онцлон дурдж байлаа. Өнөөдрийн үйл ажиллагаа бол та бүхэн мэдж байгаа ялангуяа залуусын нийгмийн хариуцлагыг нэмэгдүүлэх. За залуу үеийн одоо олон нийтийн оролцоо, иргэний нийгмийн оролцоо, нийгэмд оролцоог нь сайжруулах энэ тал дээр чиглэсэн ийм төслийн эцсийн шатны үйл ажиллагаа болж байгаа. За энэ төсөл бол нийтдээ 6 сарын хугацаанд хэрэгжсэн. За Швейцарын хөгжлийн агентлаг болон Дэлхийн банкны хамтарсан санхүүжилтээр хийгдсэн. За хэрэгжилтийг бол төрийн бүс Монголын эдийн засгийн судалгаа шинжилгээний төвөөгөө төрийн бүс байгуулах хариуцсан ажилласан байгаа. За нийтдээ бараг нэг энэ төслийн хүрээнд маш олон төрлийн үйл ажиллагаа бол явуулсан. За тухайлбал олон нийтэд танигдсан. За дээрээс нь мэрэгжлийн байгууллагууд, за дээрээс нь бусад одоо олон нийтэд бас нэлээд хүлээн зөвшөөрсөн хүмүүсээр нэгдүгээр лекц уншуулах. За хоёрдугаарт оюутнуудын дунд эдийн засгийн гол асуудлууд дээр одоо мэтгэлцэн өрнүүлэх, за эсээ бичүүлэх, яаж олон нийт оюутан залуус одоо энэ бодлогын шийдвэр гаргалт, засгийн газрын бодлого, төв банкны бодлого, энэ бодлогын шийдвэрт хэрхэн одоо анхааралтай, идэвхтэй оролцох тал дээр бас эсээ бичүүлсэн. За тэгээд хөдөө орон нутгийг бас хамарснаар энэ төсөл нэлээд онцлог байна. 6 аймгийг бол хамарсан байгаа. Хөдөө орон нутгийн оюутнуудыг бас нэлээд хамруулахыг оролцсон. Энэ талаараа бас нэлээд онцлог байгаа. За өнөөдрийн шалгуултанд бол одоо эцсийн шалгуултанд эсээ болон мэтгэлцээний тэмцээнд шалгарсан нийт 31 оюутан тохиолдол хөдөө орон нутгаас ирсэн байна. За нийт би түрүүн хэлсэн 1000 гаруй оюутны 77% зөвхөн эмэгтэй буюу охид, за эмэгтэй оюутнууд нэлээд байна. Тэгэхээр энийг бас нэлээд онцлмаар байна. За хоёр дахь ер нь энэ төслийн үйл ажиллагааны одоо гол зорилго юу байсан бэ гэхээр ер нь яаж энэ залуучууд Монгол улс маань та бүхэн мэдж байгаа 15-40 настай одоо хүмүүсийн тоо нийт хүн амын 40% гэж хэлж байна. Монгол улс бол илүү залуу үе зөнгөсөн орн гэж хэлж болохоор байна. Тэгэхээр ирээдүйн Монгол улсын ирээдүйн төлөв, ирээдүйн хөгжлөл залуучуудын гарт байгаа. Тийм учраас яаж залуучуудыг одоо нийгэмдээ идэвхтэй, хариуцлагатай, за дээрэс нь энэ олон нийтийн оролцоо, нийгмийн хариуцлага нэмэгдүүлэх байдлаар энэ бодлого боловсруулагчид, шийдвэр гаргагчдын хоорондох одоо үйл ажиллагааг хянах нэгдүгээрт, хоёрдугаарт эдгээрийн хоорондох баланс буюу балансыг хадгалах, дээрэс нь хамтын ажиллагаа одоо үйл ажиллагааны үр дүн нэмэгдүүлэх тал дээр яаж сайжруулах вэ гэдэг нь бол бас маш чухал асуудал. Дэлхийн банкны дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа нийгмийн эгийг хариуцлага, залуучуудын оролцоо төслийн гол зорилго бол оюутан залуусын дунд нийгмийн эгийг хариуцлагын талаарх мэдлэг мэдээллийг түгээх, төрийн бодлого боловсруулах, шийдвэр гаргах үйл явцлаас хариуцлагатай хандах, өөрийн үзэл бодлоо илэрхийлэх, хамгаалах, бүтээлч болон шүүмжилтэй сэтгэн бодох чадрыг хөгжүүлэх зорилготой юм а. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр өдөр тутмынхаа үйл ажиллагаанд мөн нийгэм, орон нутгийн удирдлага, төрийн бодлого гарч байх үйл явцад ч гэсэн идэвхтэй оролцож, шүүмжилтэй хандаж, ингэснээр бол үр дүнтэй сайн бодлого шийдвэр гаргахад нөлөөлөх ийм одоо чадрыг бэхжүүлэх зорилготой. Нийгмийн эг хариуцлага залуусын оролцоо төслийн хаалтын нэгдсэн арга хэмжээнд оролцсон оюутан залуусыг эсээ бичлэг болон парламентын мэтгэлцээний дүнг мэрэгжлийн баг шүүгчид шүүн тунгааж дүгнэлтээ гаргасан юм. Төслийн хүрээнд хэрэгжсэн бүхий л үйл ажиллагаанд идэх санаачлагтай оролцсон оюутан залууст талархал илэрхийлж тус арга хэмжээний үеэр батламж гартуулсан юм а. Засгийн газрын бодлого төлөвлөлт, үр дүнтэй хэрэгжилт, ил тод сайн байхад залуус бидний оролцоо сэдвт эсээ бичлэгийн уралдаанд 1-р байранд
Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн оюутан Гүнсэлмаа, 2 дугаар байранд Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн бизнесийн удирдлагын сургуулийн оюутан Чанцалмаа, 3 дугаар байранд Хөвсгөл аймгийн эрхчлөө сонины сэтгүүлч Ням Жаргал нар тус байр эзэллээ. Нийгмийн хэмжээгээр залуучуудын дунд бол ерөнхийдөө бол энэ засгийн газрын бодлого, улс төр тэгэхээр оролцоо бол бага байна гэж яриад байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг энэ төслийн арга хэмжээ бол энэ одоо нийгмийн хэмжээгээр дутагдж байгаа юм бол нөхөх юм зорилготой. Хоёрдугаарт бол хамгийн гол нь юу гэхээр яг яаж оролцохыг, ямар арга чаргаар оролцохыг, одоо би яг юу хийх ёстой, хаана хандахыг, яг юу хийх ингэж нэг тийм арга барилын талаар бол одоо хүүхдүүд бас нэг учраа олохгүй байгаа тийм ээ. Ийм зүйл бол ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ төслийн одоо зорилго бол оролцоог ингээ хангая тийм ээ гэсэн ийм арга чаргуудыг зааж өгч байгаагаар л ач холбогдолтой юм болов уу гэж хараад байна шүү дээ. Тий. Тэгээ орон нутагт бол ялангуяа одоо хүүхдүүдийн хувьд гэх юм бол залуучуудын хувьд гэх юм бол юмнаас аслагдсан харьцангуй тийм ээ мэдээлэлээс арай жоохон холдууч байдаг гэж магадгүй. Тэгээ тэрийг хамарч байгаа явдал бол бүр их одоо давуу талтай их сайн үйл явдал гэж бодож байгаа. Үргэлжлээсэй л гэж бодож байна. Орон нутагт бол мэдээд очиход бол ерөнхийдөө харьцангуй нөгөө үйл ажиллагаа цөөхөн зохион байгуулагддаг. Одоо лекцүүд их цөөхөн зохион байгуулагддаг учраас оюутнууд бол нэлээд идэвхтэй оролцож байсан. За дээрэс нь оюутнууд одоо ингээ Улаанбаатар хотод улсын одоо нэгдсэн одоо ийм тэмцээн уралдаанд оролцсон гэдэг гэхээр бол нэлээд одоо таатаа хүлээж авсан. За тэгэхээр ерөнхийдөө нийт хүн амын тал хувь нь одоо хөдөө орон нутагт байж хат бас Улаанбаатарт ихэнх үйл ажиллагаа зохион байгуулагддаг. Тэгэхээр энэ дээр бол бас орон нутаг руу чиглэсэн арга хэмжээ, залуусын арга хэмжээ бол нэлээд зохион байгуулагдах нь бас одоо бидний одоо улс орны хөгжил төвшөлт бас чухал нөлөөтэй болов уу гэж харсан. Нийгмийн эгэг хариуцлага залуусын оролцоо парламентын мэтгэлцээний үндэсний аваргын тоглолтын шилдэг илтгэгчээр санхүү эдийн засгийн дээд сургуулийн бизнес эдийн засгийн сургуулийн оюутан Максимакс багийн илтгэгч Нинж Бадгар шалгарсан юм. 1-р байранд Монгол улсын хууль зүйн сургуулийн ерөнхий эрх зүйн сургуулийн оюутан Тотем багийн гишүүн Батэрдэн, Монгол улсын хууль зүйн сургуулийн Японы эрх зүйн сургуулийн оюутан Должин Сүрэн тэмцээнийг тэргүүлсэн бол 2-р байранд Монгол улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн оюутан Нэгрэн багийн гишүүн Оюун Тунгалаг, Монгол улсын их сургуулийн бизнес санхүүгийн менежментийн оюутан Ариун Эрдэнэ шалгарсан юм. 3-р байранд Монгол улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн Нягтлан бодох бүртгэлийн оюутан Лобби багийн гишүүн Мандхай, тус сургуулийн оюутан Хонгор Зулнаар шалгарлаа. Оюутнууд нийтдээ 10 сэдвийн хүрээнд суглаагаар сонгогдсон сэдвүүдээр мэтгэлцсэн бөгөөд тэдний шинэлэг, дэвшүүлсэн санаа, тухайн сэдвтэй холбоотой тоо баримт, судалгааг мэтгэлцээндээ маш сайн ашиглаж, дүрмийн дагуу олон талын мэдлэг мэдээлэл солилцсон үр дүнтэй тэмцээн болсон талаар шүүгчдийн зүгээс үнэлэлт дүгнэлт өгч байлаа. За сүүлийн 2 багийн хувьд бол маш хүчтэй өрсөлдөөн бол өнөөдөр маш хүчтэй мэтгэлцээн бол явлаа гэж бол шүүгчд бол бодож байна. За тэгээд яг сураг хүчний байр суурин дээрс тоглох жоохон хүнд байсан байж магадгүй. Тэгтээ бол одоо нөгөө засгийн газрын талаас тоглож явахд бол нэг хэд хэдэн аргументууд бол их тийм няцаалт багтаагаар их хүчтэй үлдэж чадсан. Тэрний юу вэ гэхээр зэрэг ардчсан нийгмийн үнд зүйл цөм нь бол оролцоо юм аа гэдэг. Оролцоо нь яагаад ач холбогдолтой вэ гэхээр тэр төрийн хүмүүс байгууллагууд нийгмийн иргэний нийгмийн байгууллагууд өөрөө тодорхой бүлгийн ашиг сонирхлыг төлөөлж яадаг учраас тэр бодлого шийдвэрүүд бол илүү хүртээмжтэй одоо шаардлагад нийцсэн байх тийм боломжтой байдаг гэж үздэг. Үзсэн тийм аргумент байсан. За дээрэс нь тэр иргэний нийгмийн байгууллагууд өөрөө ямар нэгэн ашиг сонирхлоос ангид байдаг учраас илүү их тийм бодлогын шийдвэрийг бол зөв болгодог гэсэн. За дээрэс нь дахиад тогтвортой үйл ажиллагаа явуулж чаддаг учраас тэр бодлого бол өөрөө илүү сайн бодлого байх тийм боломжтой байдаг. Тэгээд оролцоо гэдэг бол бодлогын төлөвлөлт, хэрэгжилт тэр бүх шатн дээр нь байдаг юм а гэдэг тийм аргументууд бол гарч ирсэн. За нөгөө талаас нь бол маш хүчтэй бас нэг аргумент юу байсан бэ гэхээр сургуулийн зүгээс шийдвэр гаргах тэр шийдвэрийнх нь нэг хэсэг иргэний нийгмийн байгууллага болчих юм бол эргээд энэ өөрөө нөгөө эзэн төлөөллийн бэрхшээлд ороод эргээд эн чинь өөрөө нэг талд гарчих юм бол дараа нь хяналт нь муу болчихноо, үнэлэлт муу болчихноо. Хоёлоо аль ч тохиолдолд бол шийдвэр бол сайнаар үнэлээд ах тийм нөхцөл байдал руу орчих үедээ гэдэг нэг аргумент байсан. Яг цэвэр ашиг сонирхлын бус байж чадахгүй юу гэдэг ийм аргументууд бол гарч ирсэн. Тэгээд эцэстээ шүүгчдийн санал бол гуруулаа бол тотем баг гэдээ бол ялт өгсөн байна. Мэтгэлцээн бол маш амжилттай боллоо гэж бодож байна. Ялангуяа манай оюутнууд бол маш идэвхтэй тэгээд судалгаа сайтай оролцож байна. Ер нь бол яг маш олон төрлийн сэдвүүд байсан. Өөр эдийн засгийн улс төрийн
нийгмийн асуудлууд гэдэг аюул олон төрлийн сэдвүүд байсан. Тэр хүрээ болгонд судлана гэдэг бол аюул хүндэлтэй. Яг тэгэхээр эдийн засгийн оюутан байлаа гэхэд эдийн засгийн талаа илүү мэднэ тийм үү. Улс төрийн асуудлыг бас бидэхгүй ч гэдэг юм. Тиймэрхүү байдлаар асуудал болгон өөр өөр өдөө. Тэгэхээр судалгаа бол сайн хийсэн байна. Яг зүгээр юун дээр анхаарах вэ гэхээр аливаа зүйлийг ялангуяа мэтгэлцээнд аргумент төвшүүлэхдээ шалтгаан толгойг нэлээд сайн бодох хэрэгтэй. Тухайн зүйл нь өөрөө тухайн хэлж байгаа аргумент нь өөрөө яг тухайн асуудалтайгаа шууд холбогдож байгаа юм уу? Шалтгаан толгой байгаа юу? Тэр талаас нь нэлээд сайн бодож өгөх хэрэгтэй. Хоёрдугаарт маш системтэй ярих хэрэгтэй. Хэрвээ системтэй ярих юм бол уншиж байгаа, үзэж байгаа хүмүүс ч гэсэн илүү ойлгомжтой болно. Тэдний хүмүүс ч гэсэн илүү хүрнэ гэсэн үг шүү дээ. Тэгэх юм бол илүү илүү оноо аавна гэсэн л ийм л юу байгаа л да. Тэгэхээр яг тэр талаас нь илүү сайн бодох нь манай оюутан илүү сайжрах боломжтой гэж бодож байна. Төслийн хувьд бол яг өнөөдрийн яг өнөөгийн нийгэмд залуус биднэрт тулгамдаад байгаа асуудал буюу залуусын нийгэмд оролцоо за бид нар залуус нийгэмд оролцсноороо ямар үр дүнтэй юм бэ? Тэр үр дүнд хүрснээрээ маань бидний амьдрал ямар төвшөнд хүрэх юм бэ гэдэг зүйлийн талаар суралцсан. За тэгээд нийгмийн их хариуцлага гэхлээр яг хоёр талаасаа оролцоод залуус бид яг оролцоогоо оролцоогоо төвлөрүүлээд явхлаар ямар үр бүтээлд хүрэх вэ гэдэг тал дээр болсон юм төсөл. За тийм болохоор бид нар яг нийгмийн их хариуцлага гэдэг зүйлийг маш сайн ухамсарлаад энэ хүү тэмцээнд оролцоод за мөн цаашаага яг өөрсдийнхөө үе тэнгийн хүүхдүүдэд нийгмийн их хариуцлага гэж яг юу байдаг гэдэг талаар бас ингээд түгээн дэлгэрүүлэх зорилготой энэ хүү сайхан төсөл болоод өндөрлөө гэж миний хувьд бас бодож байна. Монгол хастаа яраа бүгдийг нь хамруулахаар хичээсэн. Тэгээд эхний шат нь бол бусад тэмцээндийг бодох юм бол онцлогдол нь өөрөө эссэний шалгаруулалттай байсан. Энэ нь болохоор нэг хөвчлэн оюутнууд маань ярихаас л тэгэл бас бичих чадрыг минь харсан, сорьсон ийм гайхалтай тэмцээн болсон. Энэ нь бас илүү тийм бусдын чадрыг сорьсон болоо гэж бодож байгаа. Тэгэхээр цаашдаа ийм эдгээр тэмцээнүүд маань эргээ залуусын оролцоог жишээлбэл шийдэл маань өөрөө макро эдийн засгийн түвшний шийдлүүд байгаа учраас оюутнуудад маш хэмжээний мэдлэг түгээх боломжтой, тэрийг бэлдсэний үр дүнд мэдлэгийг авах боломжтой болж ялангуяа миний цанхуугийн анги оюутан тийм учраас иймэрхүү шийдэл дээр мэтгэлцэх нь миний хувьд бол илүүтэйгээр даваа тал цаашлаад хичээлдээ сурахад маань хүртэл илүү тийм даваа тал илүү мэдлэгийг би өөрөө хурааж авч чадж байгаа учраас илүү даваа тал болж өгч байгаа. Нийгмийн эг хариуцлага залуусын оролцоод төсөл хэрэгжиж эхлэхээс дуусах хүртэлх хугацаанд төслийн зорилтод бүлэг болох залуусын хувьд цаг үе олсон төсөл хэрэгжсэн талаар хамтран оролцсон байгууллагуудын төлөөлөл оюутан залуус хэлж байсан нь цаашид ийм төрлийн төсөл хэрэгжих нь илүү олон давуу талуудыг бий болгож улс их орны хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулах талаарч мөн хэлж байлаа. Хаалтын нэгдсэн арга хэмжээнд Дэлхийн банк, Швейцарын хөгжлийн агентлаг, Монгол банк болон их дээд сургуулиудын төлөөлөл оролцлоо. Нийгмийн эг хариуцлага, залуусын оролцоо төсөл. 2018-аас 19 онд зохион байгуулсан нийгмийн эг хариуцлага залуусын оролцоо төсөл маань амжилттай болж өндөрлөө. За энэхүү арга хэмжээнд хийж ахад анзаарэгдсэн зүйлүүд маань юу вэ гэхээр ялангуяа залуус маань нийгмийн хариуцлага ухамсарлаж байгаа боловч яаж оролцохоо мэдэхгүй. Ерөнхийдөө нийгмийн идэх нэлээд сул байгаа харагдлаа. За лекцийг нийтдээ нийгмийн их хариуцлагын талаарх лекцийг бол 13 удаа явуулсан байгаа. За ингэхдээ бол 5 удаа 5 аймагт бас ярьсан байгаа. За эндээс бас оюутнуудын оролцоо идэвхээс харагдаж байхад оюутнууд нэлээд идэвхтэй оролцож байна. Гэхдээ ерөнхийдөө хөдөө орон нутагт бол ингэж зохион байгуулж байгаа арга хэмжээнүүд харьцангуй цөөхөн байгаа учраас оюутнууд маань энийг өшөө олон болгох нийгмийн эг хариуцлагыг тухайн ойлголт маань нэлээд шинэ байгаа учраас энэ ойлголтыг нэлээд түгээх шаардлагатай байгааг бол орон нутгийн оюутнууд маань бол хэлж исэн. За түнчлэн бид нар мэтгэлцээний тэмцээн зохион байгуулсан. За мэтгэлцээний тэмцээн зохион байгуулахад бол нийт улсын хэмжээнд нэг 50 гаруй багууд бол мэтгэлцээнд оролцох саналаа ирүүлсэн. За эндээс бол хамгийн сүүлийн шатанд бол 9 баг шалгарч үлдсэн байгаа.
За мэтгэлцээний тэмцээн дээр бас нэг ажиглагдсан зүйл маань юу вэ гэхээр одоо мэтгэлцээний сэдвүүд маань ерөнхийдөө төр засгийн одоо яг өнөө одоо үед одоо болж байгаа бодлогын талаар бол хилцүүлэг мэтгэлцээ өрнүүлсэн. Тухайн одоо сэдвийн талаар мэдж байгаа боловч яг ингээд энэ талаар одоо илүү нөгөө шүүмжлэлтэй сэтгэлгээ одоо арай хөгжөөгүйч гэдэг юм. Эсвэл яг тэр бодлогыг одоо тайлбарсан тайлбар илүү бага байгаа нь бол ажиглагдж байсан. Энэ нэг талаасаа болохоор бодлого боловсруулагчдын хувьд одоо илүү энгийнээр бодлогоо тайлбарлах, хүмүүст хүргэх байдал бас бага зэрэг дутагдaltaй байгаа юм болоо. За нөгөө талаасаа болохоор оюутан залуус маань одоо яг өөрсдийнхөө авсан онолын мэдлэгийг одоо Монголын одоо суурин дээр, Монголын бодлогон дээр хэрхэн одоо яаж тайлбарлах талаар бас одоо туршлага арай тотмог байгаа юм болов уу гэж харагдаж байна. За цаашдаа одоо энэхүү арга хэмжээ үйл ажиллагааг одоо зохион байгуулснараа эдгээр нь илүү сайжрах бололцоо бол одоо гарч ирэх байхаа гэж найдаж байна. За манай төслийн зорилго нь болохоор одоо оюутан залуусыг одоо Монгол улсын нийт хүн амын одоо 30-40% эзэлдэг одоо залуучуудыг одоо залуучуудад нийгмийн их хариуцлага гэсэн ойлголтыг одоо өгөх байсан. За бидний хувьд болохоор эхний ээлжинд одоо хамгийн эхний одоо жилдээ хийж байгаа учраас тодорхой бүлгүүдийг сонгож авсан. За ялангуяа одоо эдийн засаг санхүүгийн чиглэлээр одоо оюутан бэлтгэдэг ихтэй сургуулиудыг одоо улсын хэмжээнд одоо сонгож аваад тэгээд баруун зүүн төвийн одоо бүсүүдээс одоо нэг их сургуулийг сонгож аваад ингээд үйл ажиллагаагаа явуулсан байгаа. За манай үйл ажиллагааны хүрээнд одоо нийт яг бодитоор илтгэл одоо мэтгэлцэн хамрагдсан оюутнууд бол нэг 1000 гаруй оюутан байгаа. Гэхдээ бидний одоо бусад одоо түгээх одоо сувгуудаар бол нийт одоо нэг 6 орчим мянган оюутан хамрагдсан байгаа. Гэхдээ энэ нь бол бас харьцангуй одоо бага тоо байгаамаа. Ерөнхийдөө бол одоо улсын хэмжээнд бол 150 гаруй мянган оюутан суралцж байгаагийн бол одоо төдий хувийг хамарсан байгаа. За эх жилүүдээс бол илүү одоо өргөн хүрээтэй хамрах бол одоо зорилго тавиад ажиллаж байна. Монголын эдийн засгийн шинжилгээ судалгааны төв, Швейцарын хөгжлийн агентлаг, Дэлхийн банкны санхүүжилтээр нийгмийн эгэх хариуцлага залуусын оролцоо төслийг хэрэгжүүлж байна. Төсөл нь нийгмийн эгэх хариуцлагын талаарх мэдлэг мэдээллийг түгээх, төрийн бодлого боловсруулах, шийдвэр гаргах үйл явцад оюутан залуус хариуцлагатай хандах, өөрийн үзэл бодол, байр сууриа илэрхийлдэг болгох зорилготой. Төсөлд зүүн бүсээс, дорнод, баруун бүсээс, ховд, хангаан бүсээс, орхон, хөвсгөл, төвийн бүсээс Дархан уул аймаг, Улаанбаатар хотын нийт 1000 гаруй оюутан залуус хамрагдаж байна. Нийгмийн эгэх хариуцлага залуусын оролцоо төсөл нь оюутан залуусын дунд засгийн газрын бодлого төлөвлөлт, үр дүнтэй, хэрэгжилт ил тод, сайн байхад залуус бидний оролцоо сэдвээр эссе бичлэгийн уралдаан, нийгмийн эгэх хариуцлага залуусын оролцоо ерөнхий сэдвт парламентын мэтгэлцээн, мэрэгжлийн байгууллагуудын экспертүүдийг зочин илтгэгчээр урьж цоврал лекцүүдийг зохион байгуулсан. Нийгмийг хөдөлгөгч хүч болсон оюутан залууст төслөөр дамжуулан оюуны хөрөнгө оруулалт хийснээр тэд төрийн бодлого боловсруулах, үйл явц, шийдвэрт хариуцлагатай хандаж, өөрийн орон нутгийн хөгжлийн бодлогод санал бодлоо илэрхийлэн дуу хоолойгоо хүргэсээр байх болно. Нийгмийн эгэх хариуцлага залуусын оролцоо үндэсний хэмжээний парламентын мэтгэлцээн шилдэг эссений шалгаруулалт энэ 5 сард болох гэж байна. Залуус хүсэл мөрөөдөл ирээдүйд бүтээх их үйлсийн тулах цэг болсон иргэдийн нийгмийн оролцоог нэмэгдүүлэхэд тэд хувь нэмрээ оруулсаар байна. Залуу минь таач бас нэгдээрэй. Нийгмийн эгэх хариуцлага залуусын оролцоо